Та үнийг үзтээ. Энэ эмэгтэй лалын шашинтай нэг улсад амьдарч байсан. Тэр амьдралаа Христэд зориулсан. Тэрээр маш алдартай, бүр засгийн газрын түвшинд хүртэл танигдсан хүн байсан. Хүмүүс үнэхээр их сайн мэддэг хүн. Тэгээд түүнийг Христэд итгэгч болсныг мэдсэн даруйд тэрний итгэлээр болвол тэрээр дууссан л гэсэн үгтэй амьд үлдэх ямар ч боломжгүй болсон. Охин нь ч бас Христэд итгэгч болсон. Эзэн Есүс түүнд боддоор үзэгдсэн. Зүүд биш, үнэхээр боддоор. Тэр ингэж хэлсэн байна. Чи бол миний охин. Чи надад харьяалагддаг. Би чамайг сонгосон. Би чамайг өөртөө дуудаж байна. Чи минийх. Чи өөр хүнд ч харьяалагдахгүй. Би чамайг хамгаална. Юу ч чамд хүрэхгүй. Хэн ч чамд гар хүрэхгүй. Энэ түүхийг тэр эмэгтэй өөрөө ярьж байна. Түүний зургийг бүх шалган нэвтрүүлэгцийг нис хонгоцны буудлуудад тараасан. Хил бүр дээр цэрэг цагдаа байрлуулсан. Хаанч түүнтэй тааралдах юм бол барь гэж тушаасан байна. Тэр хэлэхдээ би охинтойгоо таксинд сууж исэн. Би урд суудалд охин маань ард сууж исэн. Яваад байж явж идэл гинэд зогссон. Шалган нэвтрүүлэгцийг байсан л да. Цэргүүд байсан, цагдаа нар байсан. Тэгээд би эзэн минь ээ, за одоо ингээд л дуслаа. Энэ бол миний сүүлчийн өдөр юм байна. Би өөхөх юм байна. Тэд намайг барих нь гэж бодсон. Бид тэр цэг рүү ойртоход нэг цэрэг гартаа зураг барьчихсан пулеметтэй зогсож байгааг харсан. Тэр миний зураг байсан нь ойлгомжтой. Тэр хүмүүсийг шалгаад дараа нь явуулж байлаа. Такси зогссон. Тэр цэрэг миний талд ирээд жолоочод цонхоо доошлуул гэж тушаасан. Би дотроо тасралтгүй залбирч байлаа. Эзэн би үнэхээр айж ингээд өгөх нь та миний нүглүүдийг уучлаач, намайг өөрийн хаанчлалд хүлээн аваач. Та бол миний эзэн, миний аврагч. Бичин сэтгэлээсээ би таныг сонгосон. Би танд итгэж байна. Та бол миний бурхан. Өнөөдөр тэд намайг алвал та намайг өөртөө аавна гэдэгт би итгэж байна гэж. Цэрэг толгоогоо машин руу оруулаад харсан. Тэр над руу эргэж харахад нүүрнээс минь иймхэн зайд байсан. Бараг нүдрүү минь ширтэж байсан ч хэнийг ч хараагүй. Тэр эмэгтэй тэр намайг хараагүй. Учир нь эзэн хүнд ч чамд гар хүрэхгүй гэж амласан гэв. Тэр одоо хүртэл амьд уусаасаа гарсан. Харин эзний төлөө амьдарч байна.